оны хөгжлийн төлөвлөгөө хилцэж байгаа. За ингээ орж ирсэн бичиг баримтыг харахаар хэлбэр хийцрийн хувьд бол яамдуудаас одоо дотроо баталдаг жилийн үйл ажиллагааны төлөвлөгөө харагдаад байна. Тэгэхээр бид яамдуудын дотроо баталдаг бичиг баримтуудыг нэгтгэж яагаад улсын их хөл батлах гэдэг юм л та. Тэгэхээр хөгжлийн гэдэг хөтөлбөр гэдэг тэр утгаас нь би ганцхан асуудлыг тооцоолгож хөндөй гэж бодож байна. Энэ бичиг баримтын дотор жишээлбэл төрийн өмчийн компаниудад ямар реформ хийх вэ, реформ гэдэг дээр юу ч авах. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болон 5 жилийн бодлогын бичиг баримтанд юу гэж заасан бэ гэхээр 2021 онд хуулийг батлаад 22 онд энийг хэрэгжүүлнэ гэж байгаа шүү. Гэтэл энэ дээр ямар ч одоо нэг үг өгүүлэр алгаа. Эдийн засаг хүндэрсэн, цар тахал хүнд байгаа. Тэгэхээр төр өөрөө мөнгө гаргахгүйгээр хийж болох ямар гол ажил нь юу вэ гэхээр эх онд өөрөө төр үсээ цангалах. Цомхон байх. Авилахтай тэнцэх. Энэ асуудал дээр гол чиглэх хэрэгтэй. Энд дээр нэг ч өгүүлэр байхгүй. Төрийн өмчийн компаниуд дээр үндсэндээ дураараа дургиж дунд чөмгөөрө жиргэж байгаа. Ялангуяа энэ цар тахлын үед ковидын үед усад юмтай холбоотойгоор улсын их хурлын хямлтаас бүрэн гарчаад байгаа. Төрийн өмчийн компаниудын асуудал засгийн газрын хэрэглэх газрын сайдын эрхлэг асуудал дотор байгаа. Энэ дээр ажил хийхгүй мө эх онд. Хууль нь хаана яваад байгаа юм бэ? Өмнө нь одоо Нямбаатар сайд бол анх гарч ирэхдээ хууль зүйн ам оруулна, намрын шуулганд оруулна гэж мэдээдчихсэн. Сураг сонс. За ойл хөрөгшүүн нэмэлт 1 минут. Энэ төрийн өмчийн компаний хуулийн реформ сураг сонссон чинь хэрэглэхийн сайд, Нямдурт сайд өөр дөрөөр татаад авцсан гэж сонсогдод байна. Өмнө хууль зүйн сайд байхдаа 2 жил дарссан. Одоо дахиад хууль зүйн ам оруулж ирэх гэхээр дахиад өөр дээр татаад дараад суугаад байгаа юм уу? Энэ ямар учиртай юм бэ? Яагаад энэ төрийн өмчийн компаниудын засаглалыг сайжруулах чиглэлээр ямар ч ажил хийхгүй? Тэгээ эзэнгүй ойлгож байгаа тэн дээр дураараа тонгочих гээд байгаа юм уу? Ямар учиртай энэ асуудлыг дараад байдаг юм бэ? За нэмдэр цаад 80 дугаар. Төрийн өмчийн компаниудын асуудлыг хуулийн яам хариуцдаг вэ? Хуулиар, засгийн газрын хуулиар. Ерөнхий сайдын эрх мэдлийн хүрээнд байдаг асуудал аа. Өмнө нь дарагдсан юм байхгүй. За ажил авчихад энэ нөхцөл байдлыг үзсэн. Хөрөнгө ерөнхий сайд байхад ажлын гэсэг байгуулад энэ төрийн өмчийн компаниудын нөхцөл байдалд судалгаа хийсэн судалгааны дүн надд ирсэн. Тэрнтэй танилцсан. Хуулийн төсөл боловсруулагдсан. Одоо юунд яандаа санал авах ажил хийгдээд намар өргөн мэдүүлнэ. Намрын чуулганаар батлуулах ийм төлөвлөгөө байна. Энэ хуулийг оруулахын тулд төрөмчийн компаниудын зарим компаниудын үйл ажиллагаанд дотоод давуу тал хийлгэж байгаа. Байдлыг судалж үзэж байгаа. Эрдэс Монгол компани дотоод давуу талээс шалгалтын дүнг засгийн газрын уралдаанд ирэх 7 хоногт хэлэлцүүлнэ. Газрын тосны үйлдвэрт ийм аудит хийлгэсэн. Бас засгийн газрын хуралдаанд танилцуулна. Тэр хуулийн яамдар байгаа юм болвол улсын төсвөө санхүүжүүлж авдаг байгууллагуудын асуудлыг жичтэн нэг хуультай болгоё гэсэн ийм яриа тэнд байгаа юм байл. Тэрийг хуулийн яам яг одоогоор оруулж ирээгүй байна. 6000 орчим төрийн болнор нутгийн компаниуд байдаг. Энэ компаниудад нөхцөл байдал бас амаргүй байгаа гэд
За нэмдэр цаад. Нэмэлт юм уу? Гүцэл шаарлаа. Нөхцөл байдал амргүй байгаа гэдэг дээр инкуайрта санал нэг байгаа. Гэхдээ энэ асуудлыг оруулж ирэхин тулд юу нь болохгүй байноу гэдгийг сайн судалж яаж цаашаа сайжруулах юм гэдгийг үндэслэлд оруулж ирэхин тулд ийм дайны ажлууд хийгдэж байгаа. Өмнө нь энэ төрийн өмчийн хөлбэрийн газруудад дотоод аудит хийдэг юмыг хэрэг эрхлэлийн зүгээс хийжсэн юм байхгүй байл. Төрийн өмчийн ороо нэг хэсгийг хариуцдаг, хэрэг эрхлэхний газрыг хариуцдаг, яамд нэг хэсгийг хариуцдаг ийм нөхцөл байдлууд бий болсон байна. Уул уурхайн салбар гэхэд нэг хэсэг нь хэрэг эрхлэх чиглэлд, нэг хэсэг нь яам чиглэлд, нэг хэсэг нь төрийн өмчийн хороо чиглэлд ийм олон газрын удирдлага бий болсон байна. Энийг цэгцлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Дарахгүй. Дарсан гэдэг ийм үндэслэлгүй яриа ярьдгаа болчих хэрэгтэй. За одоо Даштандгийн гамт гэшүү.